үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг үзүүлж байна. Аз жаргалтай Улаанбаатар хотын аз жаргалтай гэр бүлийн хотхон бол яах аргагүй үндэсний бүтээн байгуулагч гэр хорооллыг дахин төлөвлөлтөнд оруулж буй 2480 айлын орон сууцтай цагаан хуаран консалтинг компани цагаан хуаран хотхон юм. Монголын маань мянган залуу гэр бүлүүдийн төлөөлөл болсон нэвтрүүлгийн гол баатар болох 9 шилдэг гэр бүлээс шилдгээр шалгарч ялагч болсон нэг гэр бүл нь аз жаргалтай, амар тайван, эрүүл аюулгүй орчинтай цагаан хуаран хотхонд тун удахгүй амьдрах гэж байна. Залуусыг их орондоо сайхан амьдруулах зорилготой цагаан хуаран хотхны хамт олонны хүсэл мөрөөдөл нь залуу гэр бүлийг дэмжих аз жаргалын эрэлт нэвтрүүлэгтэй маань зорилго нийснэ нь гайхалтай. Залуу гэр бүлийг дэмжих аз жаргалын эрэлт 2 reality show. Тэгээд төсөл бол маш амжилттай явагдаж байгаа. Угаасаа энэ бол туршлагатай нэг урдныхаа бас төслийг хийчихсэн. Дараа нь бас төлөвлөгөөнд нь бид бас хамтарч ажиллах хүсэлтэй байгаа. Ямар ч тач бид нар энэ удаагийн төсөлд хамтарч ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Тэгээ манай энэ төсөл амжилттай яваад дуусна гэдэгт итгэлтэй байна. Ягаад гэвэл одоо уйл айлтал зохион байгуулагч таар манай одоо ивент итгэгч манай байгууллага болон оролцож байгаа бүх хүмүүсийн одоо сэтгэл зүрх бүгд нийлээд одоо энэ ажлыг амжилттай дуусгаад нэг гэр бүл, нэг зорилготой гэр бүл орон сууцтай болоод ингээд аз жаргалтайгаар төгсөх юм гоё төсөл байгаа. Нэвтрүүлгийн ерөнхий зохион байгуулагч зорилготой залуу гэр бүл нийгэм дүүжлэх төрийн бус байгууллага. Хоёр дахь жилдээ хийж байгаа аз жаргалын эрэлт нэмэх үндэсний контентыг та бүхэн дэмжээрэй. Ингээд аз жаргалын эрэлт хамтдаа найзуудаа амжилт хүсье. Үндэсний хэмжээний контент аз жаргалын эрэлт амжилт өгөө. Монголын мянган залуучууд минь аз жаргалын эрэлт хамтдаа. Аз жаргалын эрэлт ганцаараа гэж хэлээгүй хамтдаа. Энэ хоёр дахь аз жаргалын эрэлт шоу нэвтрүүлэг маань дахин нэг айлыг хоёр өрөө байртай болгох юм сайхан боломжийг олгож нэвтрүүлгээ эхлүүлж байгаа юм байна. Миний шавнырын одоо энэ нэвтрүүлэг бол цагаа олсон хэрэгтэй чухал нийгэмд өгөх санаатай сайхан нэвтрүүлэг болно гэж бодож байгаа. Аз жаргалын эрэлт хамтдаа. Найзуудтай амжилт хүсье. Мөн 9 оролцогч нартай аз жаргал хүсье. Аз жаргалын эрэлт хамтдаа. Аз жаргалын эрэлт бүгдээрээ хамтдаа урагшаа. Аз жаргалын эрэлт хамтдаа. Аз жаргалын эрэлт бүгдээрээ хамтдаа. Энэ бол Монгол контент аз жаргалын эрэлт хамтдаа. Сайхан сэтгэлийн гүнугаас гэрлийн хурдаар хайр түгнэ халуун дулаан өрхөө өстөд итгэл бигэнэ аз жаргалын эрэлт хүмбар гаран аз жаргалыг тэгээд хайраас хараа эртээ хот гэж бодох хэрэггүй нэгэд мэн гэрэлтэж байна аз жаргалын араа гэрэлтэ нэгэн аз жаргалын цацраг хахаж хүрэн гараа алтан мишээ хосбур нэгэн зүрхээр дутна Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Аз жаргал гэж таны бодлоор юу вэ? Миний бодлоор аз жаргал гэдэг бол Монгол эх орондоо амьдарч, хөдөлмөрлөж, үр хүүхдээ өсгөж, гараас нь хөтлөж, элэг бүтэн амьдрахыг
миний бодлоор аз жаргал гэж бодож байна. Таач үүнтэй бас санал нэгж байгаа бах. Зорилготой залуу гэр бүл нийгэм дүүшлэх төрийн бус байгууллагаас 2 дахь жилдээ санаачилж зохион байгуулж байгаа аз жаргалын эрэлт залуу гэр бүлийг дэмжих реалити шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Ингээд аз жаргалын эрэлт нэвтрүүлгээ бүгдээрээ хамтдаа эхлүүлцгээе. Залуу гэр бүлийг дэмжих аз жаргалын эрэлт 2 реалити шоу. Хоёр өрөө байрны төлөө тэд гэр бүлэрийн хамтдаа аз жаргалынхаа төлөө уралдаж, тэмцэлдэж, ухаан бодол, ухаан санаагаа уралдуулах боллоо. Хорин жилийн амьдралаа 3 сарын дотор тэд товчлох гэж байна. Адал явдлаар дүүрэн боломж үргэлж байдгийг ухаарсан залууга суудын маань дотроос нэгэн гэр бүл хоёр өрөө байрны эзэн болж ялагч ардтар. Аз жаргалын эрэлт 2 реалити шоу. Гэр бүлийн хамгийн үн цэнтэй бас аз жаргалтай байлгаж чаддаг зүйл бол яах аргагүй хүүхдүүд байдаг. Тэгвэл энэ удаагийн хосууд дунд 6 хүүхэдтэй саруул толын гэр бүл нэвтрүүлэгт маань оролцох гэж байна. Яг нулимс маань өөр ирэхгүй урсах тийм цаг мөч байсан. Гэр бүлээ хайрлах чин сэтгэлээс хорвоод ирэх хамгийн сайн сайхан бүхэн үүдэлтэй. Тэр үед хэлсэн. Тэгээд ээж аваа битгий санаа зовоорой. Заавал амжилтаа төрүүлэн шүү. Гэт өрөөд маань бидэд маш их амжилтыг хүссэн. Тэгээд ээж аваа өрөөд хэтгэлийг алдахгүй хичээх болно гэв. Нэвтрүүлгийн ерөнхий зохион байгуулагч. Зорилготой залуу гэр бүл нийгэм дүүшлэх төрийн бус байгууллага. Аз жаргалын эрэлт нэвтрүүлгийн 2 дахь хэсэг эхлэж байгаад би маш их баяртай байна. Залуу гэр бүлийг дэмжих 2 өрөө байрны шагналтай аз жаргалын эрэлт реалити шоу. Энэ жил 2 дахь удаага зохион байгуулагдаж байгаад нь би удаа маш их баяртай. Хамтран ажилласан Монсус цэник брэнд. Яагаад энэ нэвтрүүлгийг санаачлах болсон бэ гэхээр өнөөдөр Монгол орны маань хувьд бол болж байгаа бүтэж байгаа сайн сайхан зүйл их байгаа боловч бас залуучуудын одоо ингээ ажиллаж амьдрах тэр тусмаа Монгол их орондоо ажиллаад байр оронтой болох гэдэг бол маш хэцүү хүнд даваа. Тэг хамгийн гол нь одоо юу гэдэг одоо байрны ипотекийн зээл нь бүтсэн ч гэсэн энэ ч одоо 10 жил 20 жилийн дараа л одоо хоёр өрөө байртай болно шүү дээ манай залуучууд маань. Энэ эргэлзээтэй цаг мөчид бие биендээ амьдралын итгэл ертөнцийн үнэмшлийг төрүүлж хамгийн гол нь залуучуудын эд бүтээх амьдрах насан дээр нь урам өгөх. Тэгэхээр энэ 10 жил 20 за 5 жил 10 жил 20 жилийг бол ингээд товчлоод ерөөсөө энэ нэвтрүүлэлт ороод ялагч болсон хос маань бол байртай болсон чинь одоо дараа нь өөр зүйлд анхаарлаа хандуулад ажилдаа улам их амжилтыг гаргана. Мөнгөний төлөө биш, мөрөөдлийнхөө төлөө хөдлөх хэрэгтэй. Тэгвэл байртай болоогүй гэдэг дагуул нь биш. Өнөөдөр та хэн бэ гэдгээ та харуулж байна гэсэн. Та эхнэртэй нөхөртөө илүү цаг гаргаж байна гэсэн. Магадгүй та ажил гэж явсаар хагаад гэр бүлийн цаг нэг хомс байсан байж магадгүй. Гэтэл энэ нэвтрүүлгээр дамжуулж та илүү биеинтэйгээ илүү харилцаж эхэлж байна шүү дээ. Илүү хамтдаа цагийг өнгөрүүлж байна. Илүү тэр даалгавруудыг биелүүлснээрээ илүү та харилцаа нь илүү ойртож би нэг илүү мэдэрч байгаа болов уу гэж би ойлгож байна. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн хамгийн гол даваа тал энэ. Хамтран ажилласан цэцэгт мэдчилгээ. Хайр гэдэг ямар ч хатуу хүмүүсийг хайлуулах хүчтэй зүйл байдаг. Би өнөөдөр та бүхний нөхрүүдийн илгээс хайрын захиаг уншиж байгаадаа үнэхээр азтай байна. Бас дотроо үнэхээр их баярлж байна. Та бүгд үнэхээр гайхалтай нөхрөөдтэй юм аа. За, 2 дахь захиаг уншъя. Сайн байна уу хайрт бяцхан шууухада. Энэ захиа очих өдрийн мэндийг хүргье. Зорилгодоо хүрэхийн тулд урагшаа шүү гэж бичсэн байна. Хайрт чамдаа хайртай шүү. Чи миний амьдралын минь утга учир үлээ. Чамтайгаа хамт байхад жаргал, зовлон, гуниг, баяртай өдөр бүхэн сайхан бас амттай байдаг шүү. Үлдсэн амьдралаа хамт үсээ бууралттал нэг нэгнээ онцгоогоор хайрлах болно. Хайртай шүү. Үнсий да. Чамаагаа уурлууж гондоож байсан болгоныг уучилж байдаг хандаа
хязгааргүй хайртай шүү гэж 2 дахь захианы залуу бичсэн байна. За яг нэг ганцхан л үг бичсэн байвал яг тэрнгөр олчондоо гэж яг бодож исэн. Яг тэр үг мэн байсан болохоор айгүй амархан болсон. Өсөн оролцогчаас мэн тэгээд миний бичсэн айгүй товч тодорхой тэр цөөхөн хэдэн үгийн мэн ойлгоод олцсонд нь их баяртай байна. Надаа энэ дэлхийн хамгийн баян хүн хинбэ гэж асуувал би 1000% би гэж хариулах болно. Тийм ээ. Хайрт минь чи намаага баян болгосон шидтэн юм шүү. Энэ нэг төсөө өдрөөрөө ингээл манай нөхөр чинь ингээл бэлэг өгөхтэн захиа ирээсэй гэж айгүй хүлээдэг байсан байхгүй. Тэгээ би тэрийг ихтэй хилдэггүй байсан. Гэсэн чинь тэгээд өнөөдөр автгийм байна. Залуу гэр бүлийг дэмжих аз жаргалын эрэлт 2 reality show. Хоёр өрөө байрны төлөө тэд гэр бүлэрийн хамтдаа аз жаргалынхаа төлөө уралдаж, тэнцэлдэж, ухаан бодол, ухаан санаагаа уралдуулах боллоо. Хорин жилийн амьдралаа 3 сарын дотор тэд товчлох гэж байна. Адал явдлаар дүүрэн боломж үргэлж байдгийг ухаарсан залуухан суудын маань дотроос нэгэн гэр бүл 2 өрөө байрны эзэн болж ялагч ардтарлаа. Аз жаргалын эрэлт 2 reality show. Тэгэхээр аз жаргал гэдгийг хүн өөрөө бүтээдэг, аз жаргал гэдгийг хүн өөрөө ирж хайж олж авдаг. Тэгээ мэдээж хэрэг энэ бүхэнд гэр бүлтэйгээ байна гэдэг бол хамгийн чухал. Ерөнхийдөө бараг лид шидтэн шиг л тийм ээ. Бас яг нэг хүнийг аз эзэн таарсан тийм ээ. Энэ хүн бас аваг. За бас дээрээс нь залуучуудыг уриалдуулах хэрэгтэй. Сайн сайхан юм байдаг юм аа. Хүн хүчээгээ зүтгээд тууштай, зоригтой байх юм бол тэрэндээ хүрч болдгийм шүү. Залуу гэр бүлүүдэд дэмжих зорилготой энэ сайхан үндэсний контент бас ингээд та бүхэнд дахин одоо танилцуулж чад маш их баяртай байна. Тэгээд Монголын маань залуу гэр бүлүүд аз жаргалын эрэлт нэртэй энэхүү телевизийн шоу нэвтрүүлэгт 3 сарын хугацаанд оролцсны үндсэн дээр бас баяртай болно гэдэг үнэхээр сайхан санагдж байна. Та бүхэн ч гэсэн бас сайхан санагдж байгаа гэж бодож байна. 2 дахь reality шоуг хийж аз жаргалын эзэн болох залуу гэр бүлийг сонгох гэж байна. Энэнд бүгд оролцсон Монголын залуу гэр бүл аз жаргалтай хосуудаа. Тэгээд энэ шоуг одоо олон залуучууд байртай болохыг хүсэж байгаа. Мөн дээрээс нь гэр оролд амьдарч байгаа тийм бяцхан хүүхдүүдэд утаан дунд амьдруулахын тулд мэдээж байранд амьдрахыг хүсэж байгаа. Энэ төслийг бас харж энэ төслийг санаачилсан найзуудтай одоо цаашдынх нь ажилд өндрөөсөн дөр амжилт хүсээрэй. Тэгэхээр гэр бүл гэдэг бол хайрлуулах, хайрлах гэсэн үндсэн 2 хэрэгцээн дээр л өнөөдөр оршин тогтнож байгаа. Тэгэхээр зөвхөн хайрлуулад яваад байна гэсэн биш гэр бүл гэдэг маань. Эргээгээд нөгөө гэр бүлийнхаа гишүүдийг бид хайрлах ёстой, үн цэнтэд өнөөдөр тооцох хэрэгтэй. Өнөөдөр ямар хүн илүү аз жаргалтай байдаг вэ гэхээр хайрыг мэдэрсэн буюу зүрх сэтгэл нь хайраар дүүрсэн хүмүүс өнөөдөр аз жаргалыг өнөөдөр мэдэрч сэтгэл хангалуун амьдралдаа алхаж явдаг гэсэн үг. Аз жаргалын эрэлт гэж яг цэвэр Монгол контент, Монгол төсөл тэгээ маш их бодиттой. Тэр тусмаа хүний амьдралд бол байртай болно, өөрийн гэсэн өргөө гэртэй болно гэдэг бол хамгийн одоо үндсэн хөрөнгө, хамгийн их одоо хичээж тэр одоо байрны төлөө өргөө цагаан гэрээ босхын төлөө бол хүн бараг насаараа ч гэсэн зүтгэдэг. Тэгээд тэр бүхнийг нь маш сайн мэдрээд тэгээд энэ төсөл маань 2 дахь жилдээ зохион байгуулагдж байгаад бас их баяртай байна. Яагаад нутагтаа өөрийнхөө эх оронд сайхан амьдарч болохгүй вэ гэдэг үднээсээ Монголынхоо нэг ч гэсэн залуу гэр бүлийг дэмжиж бид нэр энэхүү төслөө ерөнхийдөө бол санаачилж хийж байгаа. 14-р хорооллын шинэ бүтээн байгуулалт байгаль дээлтэй цагаан хуаран хотгонд үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг. Дэндүү олон баяр давхцсан энэ нэгэн өдөр ээж маань алдар тэхийн одоо амсан байна. Ихнэр тийгээ гэрээсний 5 жилийн ой болж байгаа биш үү? Дээрээс бас амбаа найзын төрсөн өдөр. Дүү маань бас 2 ихэр хүүхэдтэй болсон байна. Дүүдээ баяр хүргэе. Энэ олон баярт би яаж хүрэлцэж очих юм бэ? Энэ
бүх баярт цэцэгт мэдчилгээ намайг төлөөлнө. Асуудлыг би ингэж шийдсэн. Бид таны аз жаргалыг хэлж. Эрүүл мэндэ өдөр бүр тэнэглээрэй. Монголд хамгийн анхдагч бүх төрлийн шаарн чимэглэлтэй Париж шоп дэлгүүр. Байгууллагын баяр, хүргэлтийн багц, хөрөм найр, нээлтийн үйл ажиллагаа, шаарн дээрх хийгэл, төгсөлтийн баяр, төрсөн өдөр, шаарыг унгах бүрэх илгээр үйлчилгээнээс та хүссэн сонголтоо хийн. Манай дэлгүүрийн зэрэгээрээ Париж шоп. Соёлын уламжлалыг хамгаалах сэтлэр олон 10 гайхалтай уран бүтээлчдийн нэгдэл болж олон сарын хүч хөдөлмөр шингэн бүтээсэн Явуулын хүн кино маань демjih, Sky Media, Univision сувгуудаар гарч байна. Та бүхэн киногоо хүлээн авч үзээрэй. Та бүхэн таалагдана гэдэгт итгэлтэй. Харин энэ зунаас нэг айхтар өрсөлдөгчтэй болсон. Ядарч гин уу гайгаа юу? Өнөөдөр агаа хөтөй. Жаажигийн бурхан дээр хадаг тавина. Univision, Sky Media, DDS видео сангаас гэрээсээ үзэх боломжтой боллоо. 14-р хорооллын шинэ бүтээн байгуулалт. Байгаль дээлтэй цагаан хуаран хотгонд үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Гүнли Мейкап студ. Аз жаргалын эрэлд нэг нэвтрүүлгийг бас та бүхэндээ хэлэхгүй өнгөрч болохгүй маш амжилттай зохион байгуулж өндөрлсөн байгаа. Ингээд түрүү жилийн үед бол 10 залуу гэр бүлийг шалгаруулan авч төрүүлсэн нэг гэр бүл уу Сэлэнгэ аймгийн 25 настай ганц өх бям тэмбэрэл гэсэн хувийн дугаар 8. Энэ гэр бүл маань ялагч болж байлаа. Ялагч болоод хангаа хотгонд 2 өрөө байрны 50% буюу бас 40 сая төгрөгийн шагналыг эзэн болж байсан. 236 100-ны 75 оноогоор тэргүүн байрыг эзэлж 2 өрөө байрны эзэн болсон байна. Та бүхэнд баяр хүргэж аз жаргал сайн бүхнийг хүсэн ирээё гэсэн байна. Энэ гэр бүл болоо 236 100-ны 75 оноогоор тэргүүн байрыг эзэлсэн байна шүү. Энэ гэр бүл болоо хувийн дугаар 8. Ганц дэлгэр нарыг гэрүүл байна. Баяр хүргэж тавьсан. Танай гэр бүл аз жаргал сайн бүхнийг хүсье. Аз жаргалын эрэлт анхны дугаарын ялагч ганцхан гэр бүл та бүхэнд жижиг олон улсын онгоцны бодол дээрээс мэдчилж байна. Бид хоёр өнгөрсөн жил зохион байгуулагдсан аз жаргалын эрэлт реалити шоунд амжилттай оролцож хангаа хотгонд 2 өрөө байрны эзэн болсондоо туйлын их баяртай байгаа. Энэ жил зохион байгуулагдж байгаа аз жаргалын эрэлт 2 нэвтрүүлэгт оролцож байгаа нийт шилдэг 9 хостоо зөвлөж хэлэхэд даалгавар бүрийг сүүлийн даалгавар шүү гэж бодож даалгавраа биелүүлээрэй. Бүгдэнд нь амжилт хүсье. Мөн энэхүү шоуг зохион байгуулж байгаа зорилттой залуу гэр бүл төрийн бус байгууллага болон хамтран ажиллаж байгаа бүх байгууллагуудаа баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Манай хоёр залуугийн хувьд бол бусдаасаа бас манлайлах зүйл бол цаг маш сайн байрдаг. Аливаа нэгэн зүйлийг сайн төлөвлөж чаддаг. Одоо манай нэвтрүүлэгт бол бөөхэ даалгавар, за тэгээд одоо фитнес гэдэг ч юм уу, оюун ухаан нэгэд маш олон даалгавруудыг бид бүхэн одоо өгж манай оролцогч нар хийж гүйцэтгэжсэн. Тэгээд үнэхээр би нэг мэдэрцэх асуудлын тэмцээнд ордсон шүү. Энийг л би энэ нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байхдаа энийг хамгийн сайн мэдэрсэн. Магадгүй зүгээр би илүү нөхөр нь илүү давмгай ажил хийдэг, орлоготой байлаа гэж бодъё тийм ээ.
Тэгэхээр магадгүй зараа нь орон байртай, орон гэртэй болсныхаа дараа би гэдэг үзлэр өнөөдөр өвчлөдөг тий. Би л амьдралыг авч явж байгаа. Би л энэ амьдралыг босгон байгуулсан гэж өнөөдөр хэлдэг. Гэтэл хамтдаа энэ нэвтрүүлэгт оролцсноороо байртай болсноороо амьдралыг хамтдаа бий болгосон байгаа байхгүй. Энэ аж аргалыг өгдөг гол нэвтрүүлэг бол энэ нэвтрүүлэг шүү дээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэж цагаан хуаран хотгон. Тэгээд бид бүхэн бас энэхүү контент ингэж хийгээд яг бодитоор шагналаа өгөөд 2 дахь жилдээ энэ жил зохион байгуулалт явж байгаадаа бол бас өөрсдөө бас бахархаж байгаа. Миний хувьд бол яг залуу хүний хувьд бол яг Монголын залуучуудтайгаа л адилхан бас өөрөө би лизингийн байртай мөртлөө энэхүү нэвтрүүлгийг санаачлаад ингээд бид бүхэн бас багаараа ингээд амжилттай зохион байгуулалт 2 дахь жилдээ явж байна. Хоёр өрөө байрны төлөө тэд гэр бүлэрийн хамтдаа ад жаргалынхаа төлөө уралдаж, тэмцэлдэж, ухаан бодол, ухаан санаагаа уралдуулах болно. Хорин жилийн амьдралаа 3 сарын дотор тэд товчлох гэж байна. Адал явдлаар дүүрэн боломж үргэлж байдгийг ухаарсан залуухан суудын маань дотроос нэгэн гэр бүл хоёр өрөө байрны эзэн болж ялагчаар тодорхой. Ад жаргалын эрэлд 2 reality show. Манай нэвтрүүлгийн шагналын сангийн ерөнхий ивент гэжээр ажиллаж байгаа цагаан орон консалтинг компани цагаан орон хотхны хамт олондоо туйлаас их баярлалаа гэдгээ юуны төрөнд бас хэлхэн зүйтэй болов гэж бодож байна. Мэдээж байрны шагнал гэхээр бас та бүхэн бодож иж магадгүй хэдэн төгрөгийн шагналтай яг юу өгөх гээд байгаа юм гэж бас та бүхэн бодож иж магадгүй. Манай нэвтрүүлэг бол 2 өрөө байрны 50% шагналтай байдаг. Энэ бол өнөөгийн нийгэмд бол 50% шагнал буюу 40 сая төгрөгийн шагналтай. Үлдсэн 50%-ийг нь Голомт банкны хамт олон 8% ипотекийн зээлээр гаргаж өгнө. Ингээд ялагч болсон гэр бүл бол 40 сая төгрөгийнхаа шагналыг аваад за тэгээд мөн Голомт банкны одоо ипотект хамрагдаж 2 өрөө байртай болох ийм очиртай нэвтрүүлэг байгаамаа. Зорилготой залуу гэр бүл төрийн бас байгууллагаас 2 дахь жилдээ одоо санаачлан зохион байгуулж байгаа одоо ад жаргалын эрэлд reality show нэвтрүүлгийг одоо Голомт банк бас 2 дахь жилдээ дэмжин ажиллаж байна. Хамтран ажилласан Голомт банк сайн сайхныг санхүүжүүлнэ. Цагаан орон хотхон бол 2012 оноос хойш бүтээн байгуулалт явагдаад явж байгаа юм хотхон байгаа. Ер нь бол цааш 2020 он хүртэл явагдах юм байгаа. 2500 айлын орон сууц баригдана. Пэлбэрийн одоо дахиад одоо 2012 оноос хойш пэлбэрийн 2 байшин буюу 864 айлыг ашиглалтанд оруулсан байгаа. Цаашид 1500 айлыг ашиглалтанд оруулна. Бид нар 2016 онд одоо 3 дугаар ээлжийнхаа 528 айлын барилгын ажлыг амжилттай эхлүүлээд ингээ явж байна. Тэгээ 864 айлыг ашиглалтанд оруулсан. Бид нар 60 айлыг орон сууцжуулсан. Одоо газрыг нь худалдаж аваад орон сууцжуулсан гэсэн үг. Цаашаа бас нэлээд олон айлуудыг худалдаж аваад ингээ төсөл бол цаашаа 2020 он хүртэл үргэлжлэх юм том төсөл байгаамаа. Тийм болохоор энэ залуучдыг маань дэмжиж одоо энэ 2 өрөө байрыг ялагчд нь одоо олгож бэлгэлж байгаа энэ цагаан хорон хотхны таны хамт олондоо өдөрлгүүд нь маш их баярлалаа гэж бас энэ цэнгэрлэгцээр дамжуулж хэлмээр байна. Энд ашрамд хэлэхэд юм одоо хамтарч ажилладаг бүх байгууллагууд, тусалж дамждаг нийслэлүүд, засгийн газар, одоо яамдууд, агентлагууд, одоо манай дээд удирдлага, гэр ороолын дэд бүтцийн газар, нийслэлийн хөрөнгө оруулалт нийслэл тийм ээ бүх одоо хамт олон байгууллагуудаа бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэж цагаан хуаран хотгон. 14 дугаар хорооллын шинэ бүтээн байгуулалт байгаль дээлтэй цагаан хуаран хотгонд үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг. Яг өнөө цагт бол одоо бас энэ залуу гэр бүлүүдийн хувьд залуучдын хувьд бол одоо байр орон сууцны асуудлыг бас бодтойгоор тий 40 сая төгрөгийн одоо шийдэж өгж байгаа энэ төслийг бас Голомт банк мөн дэмжин ажиллаж байгаадаа баяртай байгаа. Өнгөрсөн жилдээ харьцуулахад бол энэ жилийн зохион байгуулалт оролцогчдын бас хандлага тийм ээ итгэвч чармаалт тэгээ ер нь одоо бас контентын маань
одоо өнөөдөр бол үндэсний хэмжээний контент ховорцсон үед энэ контентын бас хийц чанар бол бас нэлээд сайжирсан байгаа. Тэгээ энэ одоо та бүхэнд энэ нэвтрүүлэг одоо реалити нэвтрүүлэг бас таалагдана гэдэгт итгэлтэй байна. Хамтран ажилласан сүнжин гараанд зочид буудал. Ер нь нэлээд олон бас байгууллагууд бид бүхнийг дэмжиж ажиллаж байгаа. 14-р хорооллын шинэ бүтээн байгуулалт байгаль дээлтэй цагаан хуаран хотгонд үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг. Дэндүү олон баяр давхцсан энэ нэгэн өдөр ээж маань алдар тэхийн одоо амсан байна. Их нэртэйгээ гэрэлтний 5 жилийн ой болж байгаа биш үү? Дээрээс бас амбаа найзын төрсөн өдөр. Дүү маань бас 2 ихэр хүүхэдтэй болсон байна. Дүүдээ баяр хүргэе. Энэ олон баярт би яаж хүрэлцэж очих юм бэ? Энэ бүх баярт цэцэгт мэдчилгээ намайг төлөөлнө. Асуудлыг би ингэж шийдсэн. Бид таны аз жаргалыг хэлж. Энд нутгаас гисэн монголчууд байна. Тэнд нутгаас хансан монголчууд байна. Солонгос гоё. Чамд ямар өмдний захилгаа яаж хийдэг талаар ярилтай биш. Явуулын хүн бүрэн хэмжээний уран сайхны кино, Sky Media, Univision, BBC-ийн кино санд нээлттэй хийж байна. Явуулын хүн. Univision, Sky Media, BBC видео сангаас гэрээсээ үзэх боломжтой боллоо. Шаарн чиглэлтэй Париж шоптыг байгууллагын баяр, хүргэлтийн багц, хөрөм найр, нээлтийн үйл ажиллагаа, шаарн дээрх хийлэл, төгсөлтийн баяр, төрсөн өдөр, шаарыг унгах бүрэх эдгээр үйлчилгээнээс та хүссэн сонголтоо хийн. Манай дэлгүүрийн зэрэгээрээ Париж шоп. 14-р хорооллын шинэ бүтээн байгуулалт байгаль дээлтэй цагаан хуаран хотгонд үндэсний бүтээн байгуулагч цагаан хуаран консалтинг. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Гуинли Мейкап студ. Тэгээ та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлсан талархснаа хэлмээр байна. Ингээд оролцож байгаа бүх залуучуудаа бүгдээрэнд нь амжилтыг хүсье. Аз жаргалын эрэлт нэвтрүүлэгт оролцож байгаа бүх оролцогчдод мөн энэ нэвтрүүлгийг бүтээж байгаа бүх хамт олонд бүгдээрэнд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Надаас өндөр амжилтыг. Шилдгийн шилдэг 9 хос маань хэрхэн ямар хүнд хэцүү даалгаврууд биелүүлэхийг хамтдаа харах цаг орцсоор байна. За ингээд аз жаргалын эрэлт гарахад бэлнэ үү? Бэлнэ! Аз жаргалын эрэлт хамтдаа! Аз жаргалын эрэлт хүмбар гаран аз жаргалыг тэгээд харасаахан эртээ хов гэж бодох хэрэггүй. Байртай болох шаардлага нь юу вэ гэхээр ердөө 3 сарын хугацаанд үзэгч та бүгдийг хөгжөөж өөрсдийнхөө ахвалж самбааг сорж гайхамшигтай нэвтрүүлэгт ороод байртай болж байна. Энэ бол залуу гэр бол хамгийн хэрэгтэй Монголд байгаад хамгийн үн цэнтэй би Монгол контент гэж ойлгож байгаа юм. 9 залуу гэр бүл маань өдөр бүр олон төрлийн даалгаврыг биелүүлнэ. За энэ даалгаврыг биелүүлснээрээ хамгийн өндөр оноог цуглуулж чадсан нэг гэр бүл өөрийн гэсэн байрны эзэн болох. Хамтран ажилласан Мишель гэрэл зургийн фото студ. Кафег бас өнөөдөр үзэгчтэй хүрэхээр анхан ит хоёр
залуучуудаа энэ бол амьдралаас мэдрэх хамгийн гоё кайфуудын нэг байна. За боломж олдвол та нар бас нисээд үзээрэй залуучуудаа үнэхээр гоё байна. За яг наа чи ийм экстрим төрлийн даалгаврыг өнөөдөр манай орчид хийдэг байгаа. Нэг өрөө байрны төлөө ямар даалгавар биелүүлэхийг тун удахгүй харцгаая. Оролцогчтой амжилт хүсье. За ингээд нэг өрөө байрны төлөө аз жаргалын эрэлт 2 реалити шоу уулын спортын шүгрээр нисгэд бэлэн боллоо. Тэмцээн уралдаанд бүгд л амжилттай оролцсон. Бид нар боддог л да болдог бол энэ залуучуудаа бүгдээрэнд нь л байр өгч хийсэн гэдэг үүднээс бид нар бас ханддаг. Энэ жилийн нэвтрүүлэгт оролцож байгаа залуу гэр бүлүүд маань төрийн албаа хаагч, за замын цагдаа, хөлийн цэрэг, боловсролын салбараас багш, спортын салбараас хөл бөмбөгийн дасгалжуулагч, хуваарай бизнес эрхлэгч, оюутанч гэдэг юм уу бүх л төрлийн залуу насны гэр бүлийн төлөөллүүдийг сонгож оролцуулахыг хичээлээ. Хувийн дугаар 1. Чин хайрын бэлэг тэмдэг болсон хосуудын урай бол бүхнийг хамтдаа чадна гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 2. Үлгэр жишээ аав ээжүүдийн төлөөлөл болсон хосын урай бол эв нэгдэлтэй эрүүл сарвал байхад бүх зүйл сайхан болно гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 3. Зоригтой, зүтгэлтэй хосуудын хувьд эхлүүлсэн ажлаа заавал дуусгаж явах хэрэгтэй гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 4. Амьдрал гэдэг сайхан шүү дээ. Хүмүүс бид заримдаа амьдралыг хөгжилтэй, хөнгөнөөр харж явах хэрэгтэй гэж хэлэх дуртай. Хүмүүс бид бусдыг хайрлаж байж өөрсдийгөө хайрлуулах ёстой гэж хэлэх дуртай хосол хувийн дугаар 5. Хувийн дугаар 6. Залуус бид бие биенийгээ сайн сайхнаар өрөөж, дэмжиж амьдрах сайхан гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 7. Хайр сэтгэлтэй хосууд гэдэг бол дандаа бие биенээ эвж, хүндлэж, халамжилж, усалж ургуулж явах хэрэгтэй гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 8. Гэр бүл гэдэг бол ганцаараа биш, бүхнийг хамтдаа даван туулж, бие биенийгээ хайрлахыг хэлнэ гэж хэлэх дуртай. Хувийн дугаар 9. Амьдралд заримдаа төвчээр ухаан хоёр зэрэгцэн байх эрхтэй байдгаа гэж хэлэх дуртай. Эдгээр 9 шилдэг хос маань аз жаргалын эрэлт 2 нэвтрүүлгийн шилдгийн шилдгээр шалгарч энэ удаад 2 өрөө байрны 50% төлөө өрсөлдөхэд бэлэн боллоо. Энэ яг анх тэмцээнд ороход бол ямар ч мэдээлэлгүй, ямар ч тийм тодорхой юугүй байсан. Манай ах л та хоёр очиж бүртгүүл байртай болно гэх юу юм болоо, ямар юм болоо гэж тэгсэн чинь дараа манай хүн залгаж ирсэж телевизэн шоу гэж ингээд тэгээ энэ тэмцээний цаг хугацааг нь ажилуулна. Хоёрдугаар бас айгүй гоё дурсамж үлдэн өөрсдийнхөө залуунаас залуу байгаагаа бас нэг бичлэгэнд ч юм уу зургаар ч үлдээж мэд чинь айгүй гоё дурсамжлалтай зүйл. Хүмүүс ингээд 6 хүүхэд тэгэхээр ер нь итгэдэггүй юм. Яагаад гэлдэгвэл яаж юм жижигхэн минээс юм 6 хүүхэд гарсан байна гэдэг ч юм уу тий. Тэгээд ажил төрөл онцлогоос хамаарат энэ одоо ажилласаа ирэхэд гэртээ нэг дулаахан халуун хоолтой өөр хүүхэд бож үзлээ юм л байх. Орон бойр бол нөлөөлөлтэй ер нь бол гэр бүлийн дулаан орчин. 5 тухтай орон байрны төлөө тийм ээ өөрсдийнхөө амьдралд бас нэг шинэ гэрэл гэгээ нэмэхээр л явж байгаа. Та намайг өглөөд цэцэрлэгт маань хөрвж өгөхөөс ядаж та галаа төлөөч гэсэн. Надад тэгж бас хэлжсэн. Сая хөгжилтэй мөртлөө бас нэг юм бодогдуулсан тэг санагдчихсан надад. Эмээ өвөө хоёрыг харж исэн байхгүй. 2-3 удаа тааралдчихсан. Дандаа хөдөлсөж явбал би энэ айгүй анхаарал халамж тавьдаг. Тэгэл тэрийг харвал хойлоо нэг ингээл явж ин шүү. Тэгэл олон жилийн дараа хойлоо би эндээ үнж байснараа бархаж ярьж явах болно. Тэр бол бит хоёрын энэ амьдралдаа хийсэн хамгийн гоё зүйл маань байх болно гэд бит хоёр ярьдаг. Аль болох ингээд зүгээр гэртээ зүгээр байгаа л хоолоо идчихэл зүгээр дээш харж хөвтөд ч юм уу тэгэж өнгөрөөдөггүй бид нэрээ янз бүрийн юм ингээд одоо хийж нэгээ сонирхолтой байлгаж бас гэр бүлдээ ингээ хоорондоо цаг гаргахыг аль болох хичээдэг. Тэгээ тэр бол манай амьдралын хөг аялал.
нэг давхарт нь би аюугаа ингээд гадагшаага ингээд том цонхтой тий харагдах байдлын хувьд гоё. Тэгээд нөхөртөө зориулсан тийм өөрийнх нь тийм студ маркийн жижигхэн хажуудаа тийм юм хийж өгье гэж би аюух боддог. Ойлгон сонсох тулж дэвшгэл юм да. Би ер нь бол сэтгэлээр нэг бахархдаг л да. Өөрөө амар тийм өөрийгөө ер нь боддгоо бусдад амар тийм туслахыг хичээдэг. Тэр замнаар нь илүү бахархдаг. Гэр бүлийн одоо уур амьсгал сайхан байх талаар хоёулаа л ингээ хичээж байгаа учраас нэг тийм их хүнд одоо асуудал үүсэхгүй байна. Амархан гомдож амархан гомдлон тайлгдсан тийм замтай юм. Шууд ингээд юм ярих гэхээр нэг жоохон тиймэрхүү дэлгэрнээд нэг ярьж чаддаг. Тэгээ найзтайгаа хантай болохоор гайгүй юм яриад. Нөгөө манай найзаас жоохон хөвчлөлтэй. Тэгээ найзтайгаа айгүй олон удаа цуг очсон чинь манай хүн дараа надаас тэгж асууж ирсэн. Ах яг надтай хин уулзах гээд ирээд байгаа би ерөөсөө мэдээгүй. Ийм хөвчлөлтэй юм болж ирсэн. Хамтран ажилласан Треново брэнд. Мэдээж гэр бүлүүдээр оролцож байгаа маш олон хамаатан садан найз нөхөд аав ээжүүд нь үзэж байгаа ингээд бүгдээрээ одоо оролцож байгаа 9 гэр бүлийг манд дэмжээрээ ингээд та бүхэндээ аз жаргал эрүүл энх хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За тэгээ яг өнөөгийн энэ цаг үед тулгамдаад байгаа залуучуудын маань орон сууцны асуудлыг шийдэх аз жаргалын эрэлт нэвтрүүлэг аз жаргалын эрэлт 2 реалити шоу болон та бүхэндээ өргөх гэж байгаад туйлын таатай үзэгч та бүхэн 1 сарын хугацаанд Монголынхаа залуу гэр бүлийг дэмжсэн 2 өрөө байрны 50% шагналтай аз жаргалын эрэлт 2 реалити шоутай хамт байгаарай гэж хүсэж байна. Тэгээ мэдээж энэхүү аз жаргалын эрэлт хэмээх нэвтрүүлэг маань маш гоё одоо контент учраас цаашдаа бол одоо жил болгонд зохион байгуулагдсан бас Монголд одоо чухал орон зайг эзэлсэн ийм одоо нэвтрүүлэг байх болов гэдэгт би итгэлтэй байж байна. За тэгээд бид нар энэ төсөлдөө бас мэдээж аз жаргалын эрэлт нэртэй дууг хийсэн. Энэ дууны маань одоо аяыг бол манай та бүхний бас сайн мэдэх дуучин Боломагчийн маань нөхөр одоо манай хамтлагийн одоо take off хамтлагийн бас одоо загалмаас эцэг гэж хэлж болно продюсер Аранзаа ахын маань одоо зохиосон сайхан дуу байгаа. За тэгээд энэ дууны үгийг бол манай найз бас Зизи маань бичсэн байгаа. Тэгээ энэ дуун дээр одоо хамтарч ажилласан энэ дууг дуулсан бүх уран бүтээлчдтэй би бас дурдахгүй байхын аргагүй. Мэдээж энэ дууг бол хамтарч дуулсан одоо манай залуу дуучин одоо та бүхний бас сайн мэдэх манай Ёдл Баяр Цингэл маань дуулсан байгаа. За мөн Баяр Цингэл Баяр цэцэг байна. За Хишиг талаа гэдэг манай мундаг чадaltaй бас сүүлийн үед нэлээд одоо рейтинг сайтай өндөр явж байгаа юм үзэсгэлэнтэй бүсгүй байгаа. Ингээд миний би бас энэ төслийнхоо дууг дуулсан. Тэгээд энэхүү дуу маань бас үзэгчдийн маань нэлээд тийм сонсох дуртай дуунуудын бас нэг болж чадсан байлээ. Ингээд энэ дуун дээр хамтран ажилласан бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд намуу студийн баяраагаа бас хэлэхгүй байж болохгүй. Манай хамтлагийн маш олон цомог дээр ажиллаж исэн ингээд туршлагатай саунд инженер байгаа. Ингээд та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Ингээд манай Монголын залуучууд гэгээлэг байгаасаа
цоглог байгаасаа гэдэг үүднээс энэхүү төслөө ихсэн. Ингээд та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд бидний нэвтрүүлэгтээ үргэлж хамт байгаарай гэж та бүхнээсээ өсөөрөө баярлалаа. Эргэлсээр шаргал навцыг хийсгэвч урсах цагийн айсаар шинхэн ахаад дэлгэрдээ амьдралын замнаар бартаач гараасаа хөдлөлцөд дуулан аялах дуусэл мөрөдөл бидний сэгчгүр сайхан сэтгэлийн гүнмугаас гэрлийн хурдаар хайр түгнээ халуун дулаан өн бүрхээ устгад итгэл бигдээ аз жаргалын эред хүмбар гаран аз жаргалыг тэгээд хайраас орох эртээ хол гэж бодох Үзэгчдээ дөнгөж сая аз жаргалын эрэлт нэвтрүүлэгт оролцсон шилдэгээр тодорсон шилдэг 9 гэр бүлтэй та бүхэн танилцлаа. Тэгэхээр манай залуучууд маань дараа дараагийнхаа даалгаварт бас ямархуу сонирхолтой, ямар хөгжилтэй, ямар бас адал явдалтай, ямар хэцүү даалгавруудыг биелүүлэхийг дараагийн нэвтрүүлгүүдэд бүгдээрээ эргэн харцгаа ингээд дараагийн нэвтрүүлгээр бүгдээрээ эргэн уулзцгаая. Баяртай үзэгчдээ.